За, юу нөхшөө? Тайван та, баярын мэнд. Баярын мэнд. Юу аймар чемодан мемодан болчихсон явж байгаа? Аав ээж энэ жил онц сурав. За. Тэгээд хичээлийнхээ ном хэрэгсэл бүгдийг аваад ирлээ. Тэг бүгдийг аваад иртгээ. Гоё. Гоё шүү. Чиний хаана? Майхан байж шүү дээ. Наад чи одоо дэвтэр ном багтахгүй. Нөө зүгээр та. Дэвтэр ном чи хаана? Байж шүү дээ. Өө, хүрхгүй наа чи. Хүрэлгүй яа тийм бэ? Манай шүү дээ. Түрүү жил 5 дэвтэр аваад байна шүү дээ, тэ. Нэг жил бараагүй шүү дээ бүр. Тэгэхээр н одоо энэ жил дөрвийг авчихсан. Монголд данх зүгээр олон цаг. Ямар ч асуудал. За, хичээл орох уу? За, явах уу? Сурнаа. Сайн онц сурнаа. Юу юм бронж? Та үед чи чи юу вэ? Юу аймар том форм өмссөн юм? Яач вэ? Яасан? Ээжээс олчихгүй. Яасан? Ээж юм тундуусан форм өмссөн. Аа. Ерөөсөө нөгөө нэг хипхопыг хүсээгүй байхад хипхоп намайг хүслээ гэдэг шиг. А бүр те. Энэ нэг харалтаа. Юу өө бүр еэлхтэйг явж аваач ёо. Дараа жил өмсөхийн маань тооцоолж байгаа юм гинэ. Өө за. Тэгээ дараа жил зарж магадгүй энийгээ бас битгий аваарай гэж шээ. Йоо таны ажил аймар юм биш үү? Чи харин ямар жижиг юм бэ? Энэ түрүү жилийн формоо. Энэ жил тэг гүрийг нь. Дараа жил нөгөө ах төгсөн шүү дээ. Ахын төгсгөр нөгөө формыг аваад дараа жил өмсөх юм. Энэ жил ингэж гүрий хийсэн. Хоёулаа бараг солиод өмсчих юм шүү. Тийм шүү яа. Тэгэл яа. За юу? За юу? Балараа явж байна. Яач вэ? Танай тосонд орж идэх үү? Чи өөр өгчдөө орохгүй юм. Харин манай харин хамаатан сад баахан хүмүүс ирсэн. Битүү очир. Өө. Танайд орчих л та. Ээ манайхаар дүүрэн хүүхдүүд би өөр орж идэх ямар сайн ингэж суучихдаг. Баахан гэр ирсэн. Хөш чи яасан халуун ус орж үзсэн үү? Халуун ус бүр шөнийн 1 2 цагаас нааш ямар ч цаг байхгүй. Битүү. Аа тэгнэ тэг. Гол орох уу? Гол орсон орсон. Пик эргээр дүүрэн хүүхдүүд бүр ямар ч зай завсар байхгүй болсон. Яг хөө маргааш тэр хичээл орлоо. Усанд орчих юмсан. Харин орсон. Одоо ингээ алтайгаа явах юм бах та. Өнөөдөр одоо хайш. Манай хоёр бас усанд ороод байгаа. Хайш.